Өнөөдөр Ибагийн төрсөн өдөр. Гэхдээ би өвдсөн. Тэгсэн Иба аймар хөөрхөн хөөрхөн бэлдээд байгаа өөрийнхөө төрсөн өдрөөр. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Пилүүн аймар хөөр. Гоо. Баярлалаа хараа. Нэг хөөрхөн влог бичсэн. Хөөрхөн аймар бондгоноол яваал байна. Миний нүд нус нулимс гээд бүх юм. Би сая пилууных нь кремнээс яасан байхгүй юу? Жоохон хулгайлаад идсэн байхгүй юу? Тэгсэн чинь би амтлахгүй байна. Хүүхдөө миний хэй баярлалаа. Өөрийнхөө төрсөн өдөртөө өнөөдөр тэгээд би бүр сая бүр би тахгүй ингэ гівч гівч чад дараа нааш суугаараа гэхэд нь л босч ирлээ. Йоо. Хүмүүсээ сайхан хайр гэж байдаг юм шүү. Алдвал битгий алдаарай. Хайр харагдаж штэ. Йоо. За. Cheers, төрсөн өдрийн мэнд. Аа, тэгж аймар. Өнөөдрийн үндсэн хоол юу лээ? Битүү шүл. За. Битүү шүл, тэгээд хачиранд нь жигнэсэн хуралдаан мах. За. Яа. Мэдэхгүй байгаа материалаараа л юм хийлээ. Тэгээд жимс, тэгээд бяло. Хөөрхөн байна. Чи энэ жимсийг ямар хөөрхөн хийсэн юм бэ хараа? Баягаз. Тийм байна. Талыг нь хаячихсан. Яагаад? Загварт багтахгүй байсан. Йоо. Байгаа. Чи яад юм хөөрхөн. Энэ хөөр энэ өстө хөөрхөн гэж идэв. Тийм. Энэ бас юм хөөрхөн хосоороо. Миний найз бэлэглэсэн. Тийм, бидний найз бэлэглэсэн. Ай ой. Чи яад юм хөөрхөн. Мэдэхгүй бай. Энэ кек энэ л гоё. Энэ гаднах нь авчил та. Гаднах нь болж юм шүү. Энэ харин зүгээр ийм байсан л шүү дээ. Тийм иддэггүй юм уу? Иддэггүй юм л. Иддэг гэж утсан. Чи хөөрхөн юм бэ? Мань өнөөдөр кейк мейк хийнэ гэсэн чинь гударлаа. Харин гударлаа ёо. Ханиад төрсөн хүрээд. Ханиад хүрсэн биш үү? Юм кейк хийх мих. Дайсогийн идэхтэй. Хөөрхөн тий. Янз бүрийн хэлбэртэй юм. Тэгээ ямар нь ямарыг мэдэхгүй болохоор улаан хөтөb чи юу лээ? Харин юм амтлахгүй байх юм. Энэ гэхдээ аймар гоё амттай биш үү? Үгүй. Тэгээ аймар гоё амттай байна. 4 өдөр олоогүй бол умсаа харъя. Дүн нэгдэг шүү дээ. Нэгдэг шүү дээ. 3 өдөр яаж гүрий юм? Яг гүрий юм дээ. Харин юу ч амтлахгүй байх юм. Тийм шүү дээ. Яа хүний жимстэй домд ирсэн байгаа шүү дээ. Тэрийг хөшөлдөө тэгвэл. Туслах хэрэгтэй. Помидор бас помидор идэж тус төржүүлсэн шүү дээ. Үгүй. Гоё бас хүснээр гарч ирсэн энэ дээр ингээд ус Хөлс гарцсан. Помидорын хөлс. Минут зарлаа. Цаг би чи жигнүүр дээр тавьсан шүү дээ. Хэдэн минутанд дуусна? 15 минут л чи. Хэд тавьсан? Галзуураа юу daах уу? Солиорч юу daах уу? Би юу? Oh my God. Яси. Ингээд нэгэн дээр нэг жигнүүр бууз тавьсан байхгүй юу? Нэгэн дээр нэг, нэг дээр нэг тавьсан байхгүй. Хайцсан. Тэгээд Үгүй тэгсэн чи энэ доор наалтаа гараад ирсэн байна. Өө, ямар тэрийг. Тэгээ би энэ дээр бүр энэ ч нэг гаргаж ирээ хараад байгаад байсан гэд бодлоо. Яана унагаачихсан бол яана. Харин тий. Яа дараа. Яана. Ээ балай. Яа, ямар тэрийг юм бэ? Байхгүй чиг шиг. Йоо, ганцаараа нэгдэж гайхлаа шүү дээ. Галзуурч даа л гэж бодлоо. Аа. Өө, чиний задарсан биш минийхийг идэх үү?. Битгий солиорч гэж. Аймар хариултан дээр битгий солиор гэдэг үг нь хүртэл тийм хурдан чах шиг. Битгий солиорч гэж. Оо, за энэ толгон дээр юм бүтээдэг үлээ хараа. Бүтээн тий. Яа. Тэбүлүш. Аа. Аа. За. Гараад өгчээ. Өнөөдөр арай л өөр гоё гоё юм. Сод тэгсэн чи бүр Бэкон унтаач. Юу яагаад тэд усаа асаагаад байгаа. За. Уртлагандаа орох уу? За. Орчих уу? Эд эд. Одоо сайхан бүтээл. Одоо сайхан битүүл. Хүү. Янз юм уу? Янзын. Галуу. Пүү, үнэр нь л бүр алж гин. Бүтэлж байгаа. Оо. Аймар уу? Аймар. Пүү. За за гараад өгсөн, идэгц идэгц. За за халаад өглөө. Аа нэгэрээ. Яа. Яа. Йоо. Арай алчуур. Нөө хөлс ам руу орсон. Аймар нөө. За аймар чи. Аймар ёо. Аа. За хараа. Би чамд дууж өгч наашаа өгч утсаа. Чи дурж утсан штэ. Чад хүртлээ бодоод тэгээд за happy birthday to you гэтэнгүүт бүгд алга чинь тэнгүүт чи хүртлээ бодож байгаа үлээ. За. Аа яа. Happy birthday to you. Ooh. Ooh. Одоо чи үлээ. Үзээ, аль үлээ. За. Тэрсэн юу лээ? Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday to you. Бид хоёр. Ooh. Аа болоосрээ. Эсрэг талд нь. Йоо, би бүр аа Амийн хөлс одуулах гарсаар шүү дээ. Тийм шүү дээ. Сайн хөлс гарах сайн одоо бид нар шил шүү дээ. Аа. Гоё юм бэ. Бид тэр хандагийн төрсөн өдөр баахан гадуур яваад ядраад уул нь гоё л байсан тий. Тий. Дэлгэр үлгэр хийсэн чи юу аах вэ? Бэлэн үлээ. Тэгснэ ирснээ бүх гэртээ буусан хийж идэнгүүт унтаж унтцсан. Хоёр бас тэгж байгаа бас хоёр таг гар шүү дээ. Та нар бид хоёрын хоёр эрүүл ухаан. Эрүүл ухаантай хүн л гэж бодоод байгаа. Үгүй шүү дээ. За энэ бэлэн хэн хуваах вэ? Хоёр л хувачих. Үгүй энэ дотор нэг юм байна. Аа. Нэсэн эвгүй чинь тий. Тий. Үгүй. Эй хүрээ. За за. А энэ доор зүр тогтоох юм шиг. Хоёр хуваах юм уу? Нэг дөрөв очих. Дөрөв оч. Хөлс хараад нараа. Хөө нөгөө нэг өтөшөлний чи хөлсөр явж өглөө. За тэр том тайлгийг нь хайртай өгье дөө. За. Нөгөө том дэлгэтийг нь өөрөө авна. Оо, энэ үлэнд байгаа. Үлдсэн тэгээд миний охиныхоо. Миний охиных болох юм аа. Миний охин л хэдэн шүү вэ? Миний охин л ганцаараа идэн шүү. За. За. Тэр төрсөн өдөр юм. Иймэрхүү болж өнгөрлөө. Алчуур өгч чараа яг урслаа юу. За. За ингээд сайхан хөлрөөд хэвтээд хөлсөө гарга гэж эмээ угаад хэвт гэдэг тушаал аваад хэвтлээ. Дараагийнхаа влогтой хамт байгаарай. Миний хөлс одоо хүртэл гарсаар л байна даа.. Би амьдралдаа ийм аймаар их хөлс гаргадаг битүү шүлэг идэж үзсэнгүй. Баярлалаа та бүхэндээ, баяртай..